Үндэсний зөвлөлийн гишүүн Онон гэж хүн байна. За, сая ингээд тайлан сонслоо. Сая 2 3 цаг ингээд сонслоо. Зүгээр 24 оны тайлан төрийн байгуулалтын байнгын хорооны гишүүдтэйгээ цуг үндэсний зөвлөлийн гишүүд сонсож байгаад их баяртай байна. Бид нараар ерөөсөө хэлэлцүүлээгүй. Монсоор одоо худлаа ярих больцгооё. Ирц хүрээгүй шүхэрсэн. Хяналт үндэсний зөвлөл үндсэндээ бол дампуурсан шүү. 25 он тайлангаа та яаж хэлэх гэж байгааг би ойлгохгүй байна. 24 онд бол эрх хүчний 13 давхарлачихсан болсон. Гишүүнээ. Одоо миний мэдэхийн 25 оны төсөв төлөвлөгөөг одоо үндэсний хяналтын зөвлөлөөр оруулаагүйгээр үндэсний зөвлөлөөр танилцуулсан. Тэгэхдээ хяналтын зөвлөлийн мэргэжлийн улсуудаар оруулаагүйгээр, хянуулаагүйгээр шууд баталчихсан байхгүй юу? Зүгээр л танилцъя гэж оруулж ирээд танилцсангуудаа шууд за энийг баталчихъя гээд миний бие бол энэ хуралд чинь суухгүй гээд орхиж явсан юун дээр байгаа, протокол дээр байгаа. Гэх мэтчилэн одоо ингээд ийм дампуурсан асар биш шүү. Одоо энд яг хуу Мансур дарга нэг гоё гоё юм яриад одоо 2 3 цаг гишүүдэд ажлыг ч гэсэн бараад яах вэ? Яривал их юм байгаа даа, нэг минутанд багтахгүй байх.